хуулийг бол хилэлцэд явахын зүйтэй гэж бодож байна. Яг нь бол манай энэ өнөөдрийн хуульч хурж ирж байгаа хуулиудын нэг зөвчл байгаад гэх юма. Тэр нь бол одоо үндэсний хөдөлмөрийн газар гэж газар бол зүгэ агентилын статустай. Тэгбит эдэн сгийн мэнгийн хооноос өөрсдийнхөө үйл ажиллагааг хэрхэн цааш нэржүүлэх чиглэлээр бодлого боловсруулж орж игээд үүрэг чиглэл өгөж тогтоо шийдвэр гаргасан одоо хөртэл юм хариу өгөхгүй л байгаа л да. Тэгэхээр болвол ер нь бол -ул манай улсын өнөөдөр нөхцөл байдал бол энэ өнөөдөр орж иж байгаа хөл маш чухлаа. Монгол улс цааштан ноос, нолуураа түүгээр нь гаргадаг, махан түүгээр нь, малан хөлөөр нь гаргадаг. Эсвэл нүүрс э... зисэн одоо ота... баяжуулсан гэдэг юм уу түүгээр нь гаргадаг. Эсвэл одоо ота хятад руу гадарийн хандлсыг төржгээр нөөгөө гаргаж чаддаг кокс нүрсэн ингээдгээ гаргаж одоо ургашин зөөд ийм улс байх юм уу а технологиуд дээр тулгуур шинжлэх ухааны технологийн дэвшл инвестор тулгуурлаж эцсийн бүтээгдэхүүн гаргаж энэ хизээш нөхөн сэргээхгүй байгаль хайх баялагийг хамгийн өндөр үнэтэй бүтээгдэхүүн болгож гаргах юм уу гэдэг хоёр зэг дээр тулцчаад байна өдний хүртэл бид бол гадны төтний нөлөөлөөр энэ валютын сангийн айдсаар дарамт шахалтаар хилсэн болгоныг хэрэгжүүлж явагдаг түүхийд нийлүүлэгч улс болсныг бол энэ технологийн паркийн тухай хувьд арав тодорхой хэмжээнд дэвшил гарна гэдэгт бол би миний хувьд бол их tiltтэй байгаа. А гэхдээ энэ дээр бол бодволштой юм уу байнал та. За бид бол би сая үндсэн хуулийн асуудал дээр ярьжгаад нэг хөгжлийн бодлого төлөвлөлттэй улс болёо. Нэг байгуулгатай болёо гэж ингэж ярьсан. Ялангуяа 3-р ертөнциос хол Дэлхийн хоёр том гүрний дунд байж байгаа улс орны хөдөл бид эдийн засгийн хөгжлийг өөднө татахгүй тийм байгуулгаар болохгүй Монгол улс хөгжихгүй гэдэг нь харагдсан Түөний жишээ нь одоо энэ технологийн паркийн тухай хувь л байна шүү дээ 10 жил болсон хэрэгждэг. Ягаад гэвэл бүх хөүлөднөө хоорондоо зөвлөлтөй, гаргаж байгаа шийдвэрэн зөвлөлтөй ярддаг хэрэгждэг. Тэгэхээр энийг нэг одоо толгойлоод өвчдөг эдийн засгийн хөгжлийн тийм байгуулгатай болохгүйгээ одоо хөртлөө яриад байгаа. Одоо бол хөгжлийн бодлол төлөлтний тухай хувилга бид боловсруулах ёстой. Би энэ хуулийг ер нь бол ахалж явуу гэж бодож байгаа. Эдийн засгийн байнгын хороо энэ дээр бүгдээр оролцож байгаа нөхжл төлөвлөлтөө болон даар ер нь нэг анхаарч ажиллая гэж нэгдүгээр бодож байна. Энэгээр дайдамдуулаад л. Тэх юм бол бид ижүрнэр нь улсаа нэг хармаар байна. Хармаар байна. Өнөөдөр тусгаар тогтносон Монгол улс хоёр хөрш улсынхаа юу хэлхийг дагаад л алдганад явж гэнэ шүү. Доктор Наж гонгон өнөөдөр Итینسх хүчтэй байгаа учраас конгогийн хятууд яаж чадахгүй бол биднуусыг бол юу хилэн тэрүүгээр нь дохиогоор нь бид ажиллаж байгаа. Тийм учраас бид эдинсгэ хүчтэй чадварлаг тим эдинсгэ болох ёстой. Тэгэхээр инхээр бол ул энэ технологийн тухай хуйлан дээр бол миний зүгээр саяны олж харснаар бол ялангуяа эцсийн бүтээгдэхүүн болсон хүнд үйлдвэрийн салбарыг одоо нэмэгцсэн өр тө бүтээгдэхүүн шингэсэн бүтээгдэхүүн болгоё. Яг нарийн дээрх юм бол бид хүнд үйлдвэр дээр тулгуулад орчин үеийн дээ зэргийн технологийн үйлдвэрлэл явуулж чадах боломжтой бараг цөөх улсын нэг. Бидэнд ховор газрын ховор элемент байнуу байна. Зис байнууз байна. Алт байнуу байна. Коксн нүрс байнуу байна. Яагаад гэвэл цөөх улстаас улс орн эцсийн бүтээгдэхүүн болгож ийм мундыг одоо үйлдвэрлэл явуулж чадах юм. Энэ болгон дээр тулгууллаа тэр байтугай машин үйлдвэрлэл явуулах боломжтой улс оор. Тэгэхээр ийм өчигөө энэ технологийн паркийн тухай хуйлыг бол одоо нэг 10 жил яриллаангаад л яриад байдаг шээнийг нэг ажлын хэсгийг үргэтгсэн байдлаар бүрдүүлж кунаар байгуулад ерөн цааштан бол энэ бүтц байгуулагдчих юм бол энэ хөгжлийн гол бодлогийн иж бүрнээр нь хардаг тийм байгуулгатай болоод Монгол улсын хөгжлийн иж бүрнээр хардаг байхгүй бол яам болгоны орж ирсэн юм яамны хаймыг ярьчдаг энэ дээр орж ирэх нь хөгжлийн бодлогын хүмүүс нь орж ирэхгүй бусад яамдийнх нь орж ирэхгүй ийм л байдалтай болчиход бас уялдаа холбоонд анхаарч үзэх ёстой. Тэгэхээр бол одоо төр энэ эрчим хүчний салурч гэсэн одоо бидний энэ бас шингэсэн эрчим хүчний бүтэц төг юм байж болно. Гэхдээ барилгын салурч гэсэн барилгын бүтэц төг өн тэр зөндөө э, мөн шүү. Би шилэн бүтээг үйлдвэрлэж чадахгүй. Шилний одоо түүхийд байж л байгаа үз. Тэм учраас ийм энэ төр тулгуурсан энэ одоо хууль бол маш чухал хууль юм а. Тэгэхээр хамгийн чухал нь бол над их таалагддаг ан нь бол саяны тэр дэлхийн нийтэд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн явуулж чаддаг инвас тулгуулсан эрдэн туулдрал дээр бол туршилт хийгээд сая сайд хилж байгаа нөхдүүд хилж байгаа бол ямар ч байсан ихнийх нь одоо алхам хийхээр бүрэн боломжтой энэ дээр нь тулгуурлаад бусдууд үлгэршээ болохоор тийм хэрэг юм бол энэ чинь өөрөө хамгийн том дэвшил гарах нэг үндэс гараад байгаа юм шиг харагдана лээ. Тэгвэл энийг бол иж бүрэн байна гэж үзэхгүй байна. Тэгэхээр энийг бол дахиж одоо юуны